Дэл хөтөлбөртэй хамт байгаад баярлалаа. Хөвсгөл аймгийн цагаан нуур сумын хүүхдийн цэцэрлэгийг 20 гаруй жилийн өмнө ашиглалтанд оржээ. Үүнээс хойш нэг ч удаа засвар хийгээгүй нь тиймээс цэцэрлэгийн эрхлэгч багш нар их засварын төсөл боловсруулжээ. Энэ төслийг Япон улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа үүсний үндэс хөтөлбөрөөс санхүүжүүлж харуулсан байна. Төсөл хэрэгжснээр аслагдсан сумын 130 хүүхдийн ая тухтай хүүхдэд ээлтэй орчинд сурч боловсрох нөхцөл бүрдэх юм. Жилэрх тусам Хөвсгөл аймгийн Цагаан нуур сумын хүүхдийн цэцэрлэгийн дулаан алдагдал нэмэгдэж, хүүхдийн сурч боловсрох нөхцөл байдал муудсаар байгааг цэцэрлэг эрхлэгч хэлсэн. Мөн тус цэцэрлэгт элсэн суралцах хүүхдийн тоо нэмэгдэж байгаа учраас барилгыг зайлшгүй засварлах хэрэгтэй болжээ. Одоо яг өнөөдөр энэ байдлаар бол бид нэг гаднаас их хүүхдэн энгийн үрдийн галдаатай. Одоо ийм л барилга байгаа. Тэгээд одоо ингээд өснө үндэст одоо санал хүсэл тавьснаар өнөөдөр ингээд цэцэрлэгт мань их засвар асуудлаа шийдэгдэж байна. Монголчуудын мань хувьд бол одоо маш чухал төвш одоо итгэж найдадаг ийм улс орон. За эдийн засгийн болоод нийгмийн томоохон шилжилт шинжил хийсэн одоо 90 оноос хойш бол Япон улс Монгол улсын одоо хөгжил дэвшилд томоохон хувь нэмэр оруулсан. 75 хүүхдийн багтаамжтай цэцэрлэгт өнөөдрийн байдлаар 130 хүүхэд суралцж байна. Цэцэрлэгт их засвар хийснээр хүүхдийн суралцах орчин сайжирч, үүнийг дагаад боловсролын чанар нэмэгдэнэ гэж үзэж байгаа юм. Япон улсаас хэрэгжүүлж байгаа өвсний үндэс хөтөлбөрөөс 270 сая төгрөгөөр санхүүжүүлж гаргасан байна. Хөвсгөл аймгийн Цагаан нуур сумын хүүхдийн цэцэрлэгийн өргөтгөлийн барилгын засварын хийх энэхүү ажлыг бид баталгаажууллаа. Тэгээ Цагаан нуур сум маань 1911 хүн амтай. За энэ хүн амын маань одоо бас олонх дийлэн олгоно бол хүүхд залуучууд маань бас байдаг. 0-18 насны одоо хүүхдүүд 787, мөн 2-5 насны 201 хүүхдтэй ийм одоо сум байгаамаа. Миний хувьд өмнө Хөвсгөл аймагт 2 удаа ирж байсан. Энэ удаа Хөвсгөл аймгийн Цагаан нуур сумын хүүхдийн цэцэрлэгийг засварлах ажлын төсөлд хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурхаар ирээд байна. Энэ төслөөс өмнө манай хөтөлбөр аймгийн төв Мөрөн сумын цэцэрлэгт дэмжлэг үзүүлж байсан. Өвсний үндэс хөтөлбөр боловсрол эрүүл мэндийн салбар чиглэлдэг. Төслийн маань үр дүнд олон хүүхэд багчууд тогтвортой орчинд амьдарч сурах боломж бүрдэж байгааг харах сайхан байдаг юм аа. Хөвсгөл аймаг 1996 оноос эхлэн Японы засгийн газрын өвсний үндэс хөтөлбөртэй хамтран ажиллаж иржээ. Энэ хугацаанд өвсний үндэс хөтөлбөрийн хүрээнд тус аймгийн боловсрол эрүүл мэнд хөдөө аж ахуйн салбарт 1.5 сая долларын 24 төсөл амжилттай хэрэгжсэн байна. Дараагийн мэдээлэл